За guys. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ дахин нэг удаа Rivals тоглох бөгөөд энэ удаагийн Rivals тоглох дээр хэдүүлээ. Таван раунд авах гэж үзнэ. Тэгээд авч чадах уу үгүй юу гэдэг нь одоо л харцгаая. Oh my god. За тэгээд гэлс интернет оруулаад салгаад гэлзоод гүгээд дараад за тэгээд та нар миний 99 шин ойд гэдэг нэг бичлэг дээр бүр 800 үзэлт давсан. Та нарыг тэгж үзнэ гэж бодоогүй огт. Тэгээ баярлалаа. Гэж байгаа. Жоохон чанга ярихгүй бол өрөөдөлгүй. За тэгээд 5-ын эсрэг 5 үзэн дандаа дандаа шүү. Дандаа. За тэгээд let's go. За тэгээд унштал нь хүлээн дээ. Big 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 this big grocery юу гэнэ? No big аа. За sniper double jump double jump bombastic. Одоо хэдүүлээ. Ягаа ашиглаа. Double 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 юу вэ? Wait. Wait. Би энэ дээрээс үгүй гэж яриад шүү. Оо аль хэдийн манай хоёр нь. Гурван шууд өгөхгүй үү? 50 шүү. Аа, no. Би өөрөө үхлээ. Одоо ганц. Хоёр дахь. Үхлээ шүү, үхлээ шүү манайхаа. Туслаарай. Oh no. Аргагүй л дээ. Гэж байгаа юм чинь энэ чинь 39 level тэй байж хаа снайпер авах. Харин сандраад боловсдоод байна. Ингээд ингээд ингэхээр болохгүй. Энийг заавал нэг заавал хэдийн ингээд тэр ингээд ярьчих. Оо шууд өө цаашаа. Огн дутаад хоёр. Аа shit. Here we go again. Оо хайл 21 юм биш дээ. Энэ 21 би яаж снайпер аваад ах уу? Хаа? Хаа? 21 level тэй хүн яаж снайпер авах вэ? Жишээж авчичлээ л дээ. Эд нар ямар амар үдцэн байна. Бүр хаагаад байхад чи оноош. Тэгсэн чинь манай багийнхан арай шүү. Яа над руу. Наа тавь. Дахин нэг тийм. Юу вэ? Оо манай хүн рүү бүр зүгээрээ явж гинөө. Аа энэ манай. Одоо жинхэнэ Санчирыг харуулах та нарт. Сая бол noob Санчир байлаа. Одоо жинхэнэ pro Санчир гарч ирнэ. Pro Санчирыг харуулах гэж байгаа. Хохин. Хаашаа байж байгаа? Тамаг HP хасаа ичих юм. Тэр хасаж болохгүй. No. Битгий л. Энэ намайг үдэж гин те. За, тэр охин намайг үдсэн. Би тэр охиныг үдэж харуулъя. Одоо гэсний ямар сонин болсон гэхээр. Яа 100 үү? Ийм бол. Одоо сол би явах хэрэгтэй. Oh God. Oh my God. Яа. Энэ ямар үзсэн хүмүүстэй. За, ямар ч бол нэг раунд авлаа. Нөгөө эхнийг бол хамгийн түрүүнд алах хэрэгтэй юм. Бүр нээрээ шүү. Худлаа гэсэн юм байхгүй. Нээрээ. Тэр эхнийг хамгийн яаж зүүгүүд байх вэ та нар? Хүн бүр нисэж байгаа зүүгүүд байх юм. Хак. Ой. Энэ охин чи. Oh my God. Энэ охин яг хактай юу манайхаа? Яриа шүү. Би энэ халж байгаа заа. Одоо бүжиг ална. Угаасаа сая бол миний хамгийн снайпер муу ашигладаг map. Oh my God. Угаасаа бэгэд хийж хамгийн муу. Энийг энэ дээр тавиад өгчий. Өө юу? Энэ. Please. Энэ цаг нь Yes. Yes. Одоо жинхэнэ Санчирын цаг ирлээ манайхаа. ла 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 ла. Бам бистэй. Да на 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 на. За, 1 2 3 ия. Да ла ла ла. Ха? Огт хүн байхгүй. Хаана энэ? Гацж ирсэн хүмүүс нь ирсэн юм. Аа, тэр дээр байгаа юм уу? Аа, хинт нэг 50 юм шиг. Гацаад байна. Өө, бүр интернет болцсон байна. Дэлсээрэй. Гэлцаач интернет. Яаш. Би үхсэн үү? Оо, нэг оноо. Би ширээн дээр тоглоод байгаа. Манай гэрээ интернетээс аймар хол. Тэгээ. Залуусаа, та нарт ингэж туслая юм аа. За, түр хүлээж байгаа. Одоо бүр ялхан ч гацхгүй. Бүр төгс тоглоно тэхүү. It is so perfect. Оо, би 150 хийж. Ха? Нисчээ зам онох үед. Яа. Флэганд нь оногдсон эднэр. Ой, тэнцээ алуулж идэх. Энэ ганцхан нэг би хүн. Одоо хөө хаана энэ? Өө, easy. Одоо жинхэнэ үзнэ штэ, гацч мацахгүй. За. Яч аваас хэсэг багийн нэг хүн интернет датагүй боллоо. Одоо 4 хэсэг 5 хэсэг байна. Ээ. Тэгээд let's go. Худлаа. Худлаа, энэ мап руу яваарай. Сайн уу? Юу вэ? Яа, за боллоо. 50 9. Боллоо, боллоо, боллоо. Надад би тэгээ сонгосон байхгүй. Аа, хаанаас вэ? 177 тийм хаанаас намайг снайперч вэ? Мэддэг хүн байх. Энэ юу юм бэ? Энэ энэ ганцаараа юм шүү дээ. Оо, за хоёрыг нь алсан. Одоо хоёр хүн үлдсэн нэмээд. Чи хоёр үлдсэн дээ. Энэ бараг үгүй юм. Миний бодлоор. Ганцхан RPG-гээ буудуулаад. За, нэгээс нэг энэ чинь энэ үнэндээ pro. Гэхдээ л манай энэ нэг 100 level тэй хүнийг болоо бадсангүй аргагүй л дээ. Аргагүй, аргагүй. За, саяны авирах гэж олцсон газараа төрлөө. Гүгээд гүгээд одоо намайг снайпер баг одоо хаа л намайг снайпер хийлэх гэдэг байгаа тах уу. Энд ч нуугдж байгаа. Тэгээ тэрийг одоо яа оночлоо. Ха? Йоо my god. Тэгээ хамгийн гол нь би энд ганцаараа снайпертай юм уу? Тийм биш. Тиймээс аргагүй л дээ, хамгийн түрүүнд noob ийг нь pro г нь алд юм шүү дээ. Чи энд үснээ хийж байгаа юм бэ? Наа хүн чинь юу? За, энэ нэг хожиг. Ха. Ха. Я, ваю бүүлэм гэхээр энэ map дээр уу? LOL гиш. LOL гэсэн хүн ална хаа. Хаана энэ? Хэн сая LOL гэсэн? Хаана энэ? How? Тийм. Яа, энэ ямар их. Манай нөгөөд маань бүр илүү нүүр. Хэдэн level тэй гэхээр юм. Чи сумаа дүүрсэн чинь үуч. За, энэ хүн бол shotgun аар л штэ. Алд юм байна. Ээ чаавас. Ээ хөөрхий. Гэлцээч. Тэ наа дээр нь яхад буу. Тэ. За одоо наа чи бараг. За, би энэ хүнийг хэдэн хутгаллаа. Хутгална заяа. Ингээд бөө бүүм no хутга. Yes sir, yes sir. Мэдээ доогуур явахгүй маш аюултай нөхцөл байдал. Тэр энийг да. Тэр хутга. Давтад тэргүүд нь л хутга. 150 HP-тэй байна. Хийн ч намайг хориглохгүй. Хаана снайпер? Oh my god. Шал буруу талаар нэг. Хаана энэ? дээ хөөрхий. Одоо бол сайн харж байгаачлаа би бол хутгалахтай гэдэг мэргэлжлийн. Гэхдээ RPG-тэй хүнийг бол хутгалж чаддаггүй. Өөдөөс RPG хийж байгаа юм лээ тий. Тийм аа. Яа, энэ снайпертэй ямар үүдсэн. Ой гэж. Тэгээд яваа. Йоо, би бүр ийм үү? Хаа. За, манайх энэ хүн маань угаасаа өхөн мэдэж байна. Тэр Тэр хэлээ гэж. Манайхан үдэж тэ. Үдэж тэ. Үдэж тэ. Оо. Манайх үдэж гин үү? Яа. Ямар хулцгар юм бэ те? Харсан өөрийгөө тэгж тоглолтог гэж хэлбэл өөрийгөө хулцгар гэж хэлээ. Тэгж тоглодог хүмүүс байдаг. Одоо манай энэ охиныг харал та. Бүр ингээ ил талбай газар ингэж ямар өгөх. Тэрийг айцсан энийг одоо тийм газар снайпер хийгээ байж байгаа шүү дээ. Аа, одоо хоёр хожигдоно. Энэ хэдэн level юм мангар яах вэ? Oh my god. Энэ хэн энэ саяын өсөг юм бэ? 35. Энэ ийш би хараад хэлбэл гэхдээ тэр хүн угаасаа тийм амжилттай хүн байсан. Угаасаа саний хүн тийм амжилттай явсан. Аргагүй ш, та нар хараа эдтэй яаж тоглож байгааг нь. Саяны хүн эсрэг багт орсон байвал одоо би жинхэнэ. Жинхнээс шүү. Ямар үдцэн байна. Ингээ хулцгалаад ингээд тийм газар нуугдаад. Аа. Yes sir, yes sir. За, эсрэг багт ганцхан 100 level тэй хүн байгаа юм байна. За. Дахиад нэг үсэдээ. Ха? Намайг тэндээс снайпердж байна. Золиг гэж. Охин. Аа! Оо хайлна. Зутах цаг. Нуугдаарай, нуугдаарай, гол нь нуугд. Энэ дээр ихтэй. Оо hell no. Тэн үү? Хаана энэ? Би яг үхэх гээд байгаа юм. Хаач ч ба. Охин. Хаана юм чинь? Оо, nice. Nice. Let's go. Let's go. Guys, энэ гол нь энэ снайпер хүн. Гол нь снайпер хүнийг нь гэрс унгаагаад л. Аа, хайлна бомбог унасан. Яа. Хоёр үлдсэн байна. Одоо хоёрын эсрэг үгүй нэгийн эсрэг нэг болчих. Манай хүү энэ ганцхан сумтай, энэ ганц сумаараа тэр охиныг дуусгах болно. Амжилт хүсье. Яа, чи наа газар. Oh my God. Наа газраасаа хөдлөөч. Тэнд байна уу? Oh my God. Энэ хэдэн level тэй юм бэ? Йоо! Энийгээ би дараа солино. Солиод энийгээ өөр газар байрлуулна. Энэ нэг тэнэг юм чинь ямар хүн. Тэр аргагүй л дээ тэр охин. Чай чи чи аргагүй. За нэг үлдээ. Мэ хэ хэ хэ. Одоо надад ганцхан сум байна. Энэ сумаараа би тэр хүнийг тэгэхээр. Өчи арай. Би наадах жагны. Элэ би. Би. Let's go guys. Хэдүүл нэг оноо дахиад авчлаа. Саний агаар ашиглах юм байна. Тэгэхээр болоод ийшээгүй. Ингээ катанагаа ашиглаад ийшээ гүйж ирчээд энэ байшингийн наагур зэлэг энэ намайг хэсэж э? How? Чиж өгсөн бэ? Наа бүр нүүбэндээ өгөх юм чи бүр. Хас. Тэгээд нүүб хүн үхээ да. За 2-2 гэхдээ тэнцсэн эсрэг баг гурвуулаа манай хоёулаа гэж яриа ш. Үгүй ингэж аим домс. Эсрэг баг гурвуулаа манай хоёулаа. Ингэж ойлгоё. Нэгийг нь зогссон. Oh my God, хаанаас вэ? You can do this. Залумен. Залумен. Чи чадна. Наа чи тэнд байна. Наа чи right чилээ бариад. За ам тэнцсэн байх. За Flare gun эсрэг баг гаргаад айгаад байна манай хүнээс. Эсрэг баг сумаа цэнэглэсэн. Манай хүн jump pad дээр үсрээд байна үсрээд. Үүшээ чи онох юм уу? Энэ байдлаараа чи яг охины мэдэж байна. Yeah my God. Энэ нэрээ шүү. Үүшээ цаг гарцаад байна. Йоо, бид нэг ч оноогүй юм. Аа, энэ Энэ охин өстой алан. Доогуур гүйж Юу вэ? Охин. Охин. За ямар ч гүйцсэн ямартай эцэг guys. Саний аргыг ашиглаад дахиад нэг доогуур гүйе. Маш боломжтой катана дээрээс. Наа дуугаа нэг эсрэгээс холдуул. Оо nice. Наа хүмүүс нэгийг нагнаш. Йоо чи хэн бэ? Нөгөө охин хаана юм? Хаана юм? Эргүүлэх мэргүүлэх юм бол. Тийм дээ шүү дээ. Ай. Йоо, ёстой гоё арганаас. Дахиад гүйж очиж байгаа. Манай хүн интернетгүй болвол гоё штэ. Яа, яа, ямнаад энэ. Сайн уу? Баяртай. Оо, энэ хаанаас гарсан? Ална чамайг. Охин одоо хаана юм өөр хүн. Сүүлчийн хүн маань тэнд байна. Headshot. Let's go! За байж байгаа. Хэдүүлээ. 8. За эднээс нэлээд ихийг авчи заяа. Тэгээд энэ Robux бодвол. Oh my god, ийм үнэтэй юм уу? За боллоо. Зүгээр. За please. Манайхан please гэж гуйгаарай. За please give me so good. Good please. Nice шүү, nice шүү. Та нарын ачаар би айгүй сайн юм боллоо. Гэхдээ нэг юм жаах аймар муу байсан. Гэхдээ зүгээр маш олон сайн байсан. Та нарын ачаар тэднийг унагаалаа. Баярлалаа та нар бүхэнд. Let's go. Бүр аймар сайн юмнууд болчихлоо. За хэдүүлээ одоо 1v1 яваа. Оо ийм хурдан болох уу? За одоо маш аюултай нөхцөл байдал. Тэр про хүн гэдэг мэдэхгүй. Про хүн байвал би ч жижигдэх байх. За please. Гэлзаач. Яач ва? Үгүй. Хөөе, наадгүй энэ чинь map сонголоо хөөе. За наадгүй map сонгочихсон уу? Тэглээ. Oh my god, яг сонгочлоо. No. 107 охин юм байна болно. Э! Цаашаа снайпер ди шүү. Э энэ дотор цаашаа цаашаа. Ха? Стил гацах. Стил гацж байгаа үхэх. Jump pad. I believe I will fly. Цаашаа. Снайпер ди шүү. Цаашаа. 50 50. Миний сүүлийн хүч. Easy peasy. Lemon squeezy. Easy peasy lemon squeezy. За би энэ хүнийг ялвал бичлэг дуусна. Ялахгүй бол цаашаа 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 гэж хэлсэн шүү би. Ойлгов уу? За энэ хүнийг би ялж чадахгүй бол бичлэг дуусна. Ялвал би бичлэгээ үргэлжлүүлнэ. Өө зэлэртэй. Гацаад байна. Стил гацах. 50 150. Let's go. Хэдүүлээ бараг ялчлаа. Энэ хүнийг ялсны дараа би дахиад 2v2 юу явуулъя. Ла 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 ла. Easy peasy 8. Нисчих танд онолт. Ой. Унахгүй. Чи. Ээ чи энэ бүр авидлаа мацаад. Юу вэ? Баяртай. Тоглолтод тоглолтод чи өөр юм дээ. За 50 50 өө 50. За бэлгээ өө. Тулцуу. Барахгүй шүү утгаар. За хэдүүлээ яллаа бараг л. Please. Нисээд туглаад easy peasy. Хэдүүлээ ялж чадлаа guys. Одоо хэдүүлээ 2v2. Ээ. За энэ хүнийг ингээд ялах юм. Ингээд энэ тоглолтыг дуусгачаа бичлэгээ өндөрлөе. Аль хэдийн 31 минут болчлоо. За. Чааваас гэсэн чинь 80 level тэй хүн байна. Тийм л жоох асуудал болж магадгүй. Yes sir, yes sir. La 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 на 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 би ба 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 ла бум ли ли ла ла ла. Оо, аль хэдийн. Easy peasy. За, ертөнцийн гинэ. Ингэнэ. Надад аймар сонин санаа. Уа, энэ ингээ авираад. Энд дээр угаасаа ингэж өө манай хүн бол ганцаараа барж идэг наа. Манай хүн ганцаараа барж байна гэдэг чинь би ганцаараа барнаа л гэсэн үг. Манай хүн жоохон тайван үзээрэй. Энд аймар галзуу үзээрэй. Ой, ой, нөгөө дадалч хүн бол хийж чадсан шүү дээ. Бас манай хүн чадчих. Гэтэ ой, за би өгцөн. Өгцөн. Oh my god. За чи жижигнэ. This is the end. Заавал дээш нь үхээд. За. Одоо хэдүүлээ жинхнээс үзнэ. Яваасаа тэр агаарын бөмбөлөг цаашаа яваа. Би па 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 па. Па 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 би па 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 пум. Хаана байна? Тэр газар хаан 50 үхээ. Оо, hell no. 100 attack damage өгөөд би бас 30 тэмдэнэ. Хог гэж. Манай хүн бол энэ хүн бол Ха, speed? Speed? Let's go. Let's go. Одоо ганц охин юм чи зүгээр гүйж жоох худалч л та. Хааны. Яа, золиг гэж бүр яа. Би агны, би агны. Easy. Бүр ангаа, бүр анг гэдэг. За, тэгээд.